Би дахиад хоцорсон биш. Эмэгтэй хүний хүлээлгэх аюул бүдүүлэг гэдгийг би зөндөө хэлсэн дээ. Уул нь сайн залуу л даа. Өнөөдөр яаж хийж байгаад ээж аав хоёртоо танилцуулчихвал хамаг хэрэг бүтэж байгаа байхгүй юу? Айгүй ичээ зугтаачнаа. Энэ ичимхий занг яаж болов даа эз. Чи яагаад дахиад хоцорч байгаа юм? Төөрөөд. Яагаад төөрсөн? Буруу автобазанд суугаад. Би чамд 4 биш 5 номерт нь сууж байгаарай гэж хэдэн үсттэй. Тоо мэдэхгүй юм чи алинд нь суусан явах вэ? Тэгээ яагаад хоцорсон юм? Хотын банди нар зодуулаад. Зүгээр үү тэгээд? Зүгээр зүгээр дотуур бэртэл. Аа, яасан тэгээд? Анх хөдөөнөөс гарахад аав ээж хотын банди нар дээлгүй болохгүй шүү. Саадуу чинь дээлэх гэж үзэн шүү. Тэгэхээр нурдаас нь мөчөөг өгөхгүй хар яар гээд гараа. Тэгэхээр саадуу чинь гайгүй гэхгүй юу? Тэгээд хаана буухаа мэдэхгүй автобусны хаалган дээр ингээд зогссон, ингээд автобус яваад байлаа. Тэгсэн чинь араас нэг хүн ой хой буухгүй үз гинэ. За. Тэгэхээр чамд ямар хамаатай ингээд хэлсэн. Аа. Би буух гээд байсан, тэгэхээр надад ямар хамаатай ингээд хэлсэн. Ард хүмүүс буух гээд байсан, тэгэхээр чи хэвтэрт ямар хамаатай ингээд хэлсэн. Байхгүй шүү, зодуулаад. Би чамд одоо энэ банди нар аймар оцоо битгий муудалцаж байгаарай гэж хэлээ үстэй. Үгүй та тэр яг вэ? Нэг чухал юм хэлэх гэсэн юм аа. Ингэсэн ээж аав хоёр бид хоёрыг мэдчихэд алийн болгон эзгүй хойгуур гэрт ирж байдгийн тэр хүүхдээ маргааш ихэд гэрт авчир танилцуул гэсэн. Ээж аав чинь үү? Тийм. Ээ. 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 Манайд оччиход та гуйж штэ тэхүү. Ээ. Ээ, гуйж штэ чи дандаа миний гуйдаж явах юм даа. Тэгээд тэхүү шууд ингээд айлд хүргээ орох юм уу даа? Аа, хэн чамайг хүргээ ор гэсэн. Зүгээр л танилцчих гэж яах чинь дээ. Тэгэлдээ тэхүү. Тэгээ чи намайг очиход өөрөө байх юм уу? Би байдаггүй байдаг юм бэ. Би чамайг хүлээгээд гэртээ байж гин. Бас яг бай шүү. Байхгүй би тэгээ шууд гараад зугтчих шүү. Би байж гинэ. Тэгээ чи манайд очихоор болсноо. Очие доо. Баярлалаа. За, хоёул бид маргааш уулзъя те. За. Үгүй одоо чи буцаад явахаар автобусны мөнгө байгаа үстэй. Чи бага доромжлоорой. Муу сайн ч бас мянгат малчин айлын хүү шүү. Уучлаарай. За, маргааш уулзъя за. Баярлалаа. Гэрлээ. Яасан? Нааширээ. Яасан? Чамд автобусны мөнгө байна уу? Би яг мэдээд байсан байхгүй юу? Мэдсэн юм уу, тэгээ юунд нь асуусан, зүгээр л өгчихгүй. За мэ. Энийг нь шүү дээ. Хоёр хувааж өгөөрэй за. Дундуур нь уу? Биш ээ. Ингээ 3 300-аар нь хувааж өгөхгүй юу даа. Аа. За, маргааш уулзъя. Ирэхгүй бол би чамтай хэзээ ч дуугарахгүй шүү. За. Бай бай. Гэрлээ. Яасан бэ? Нааширээ. Яасан? Би чамайг ганц үнсчих. Үгүй ямар мангар юм. Яшгаа шиг шараа. Ганц үнссэн юм, ганц үнссэн. Ээ, чи юм нэр огцон мэддэг юм бэ тэгээд? Юу ганц үнссэн. Би ичээд штэ мангар юм. Ичээд юм юм. Шараа юм. За тэгээд мангар юм шиг хурдан идээрэй тий. За. Нэр шараач юм уу? Цаг маг уртсан юм шиг биш. Жирэмсэн байсан юм байгаа мó хөөе. Юугээд л байгаа юм бэ? Үгүй чи одоо ямар хайшин юм чи хүргээ ирэх гээд чи нэг нэр хүндтэй ажиллахаа тус хэрэгтэй байгаа үстэй чи. Үгүй яагаад хоёр тийшээ яваад түнтгэнэ? Үгүй яах юм бэ? Үгүй яах юм бэ чи? Бэлдсэн байсан юм байгаа мó? Хийсэн байсан юм байгаа мó? Хэн бэлдэх ёстой энийг чи? Хэн бэлдэх ёстой чи? Харин хэн бэлдэх ёстой? Хэн бэлдэх ёстой? Хэн бэлдэх ёстой энийг чи? Би бэлдэх ёстой, би бэлдэх ёстой. Яагаад байгаа? Чи нэг тогтвортой шиг гэрээ эзэн хүн шиг энд суугаад яагаад? Би одоо сэтгэл хөдлөөд байна яа би чи. Үгүй энэ гал голомт дээр чи нэг эрэгтэй хүн ирэх гээд байна. Баяхгүй яах юм чи? 20 жил хоёр хүүхэнтэй амьдрал хов зургаас юу хийж чадах юм байлаа вэ? Тэгэхгүй яадгийн. Байрны хэдэн авгайчууд цуглаад хов байх чи тийм болдیں۔ Тэгэлгүй яах санд нийж тэд нар чи яах юм чи? Яана. Үгүй ядаж над явдлаа засаач хөөе. Үгүй чи яаж чадах юм чи? Хов яадаг чавганд шиг юм явах юм эцээгөө. Яста дургүй хөдөлмөр харин ёстой ингэ явчих шүү чи. Аа! Аа! Хоорондоо хийсэн юм уу та? За за Одоо ирнэ штэ. Аваа нэг юм хэлээч чи. Манай найз охин гэр даалгавар аваад ир гинэ. Үгүй чи байхгүй юм уу? Би харин тийм ээ. Би тэгээд танд нэг юм захия заяа. Манай найз намайг эзгүйд хүрээд ирнэ те. Тэгэнгүүт нь таныг хараад буцаад зугтчих байхгүй яах би тийм царай муутай юм биш үү чи. Үгүй, таны царай муутай гээгүй маа. Тийм ичимхий яах вэ? Ичимхий, за ичимхий мичимхий хамаагүй. Энэ гэрээ ордыг эрэгтэй хүрч миний сэтгэл тэнийх гээд байна чи. Тэгээд зугтаа зугтаахгүй бай, бариад байж юм чинь. Яаж? Бүх хүн байна чинь нэ. Нохой модтой цээжин дээр нь бөгсөөрөө суучихъя. Хүү нэг сонин юм ярихсан баг. Хөөш ямар сонин байна? Танай нэг булмаа ирсэн. Яана юу гэж байна? Хоёр байр авсан гэлээ. Хүү ямар гоё юм бэ? Чамайг нэг аятайхан бэлэг авч өгөөрэй гэж тэгж хэлсэн шүү. Хөө яа. Хой! Хаашаа юм бэ та хоёр чинь? Хөргөнөө ухах гээд байгаа юм уу? Хов ярих гээд байгаа юм уу? Хүү ээ. За ингэж нам баат биш ба. За анхаарахгүй тэгээд айгуу хошуу нийлээд хов ярьж байгаа нам бол нэр хүндээ авч мэд биш ба. За аваа найз биш шүү. За итгэж болно. Хайртай шүү аваа. Дохио зангаа сайн хараарай ой. Энэ чамаас болж байгаа шүү дээ. Юу гэж байгаа? 20 жил чамтай хошуу хов зөөчхөр би юм болохгүй яах юм чи. Яана. Одоо тэгээ сайн анхааруулж анхаарал бол мол энэ ам мама гат мат гэх тэгээрэй чи мэдв. Харин тий нааш. Сонирхолтой толгой нэг юм. Ой шүү. За эхлэх гэж шүү. Анхаарал шүү. Яг ингэж ахгүй юу? Яг ингэж шүү. Гэхдээ чи одоо явдлаа зас гэдэг би ер нь яаж явдаг байсан юм бэ чи? Яана ингээл би л сануулах юм харж бай. Я. Наад чи юм чам зохиод байгаа юм биш үү? Эй хөрх. Гөө нэг энэ гэр оронд чи нэг эр хүн ирж миний сэтгэл тэнийхлээ. Би чи бараг одоо эр хүн гэдгээ бараг мартчих байж чи наа. Хай хөрх. Тэр жилийн наадмаар чамайг харж алмаараагүй бол өдийд аймгийн арслан болчихгүй юу аа? Хүн нүдээ нуухгүй байх чи би одоо бие нуугаа явах юм болж гин үү? Тэгээ ер нь чамаас болж бүх юм болдго шүү дээ. Бас тэр нэг тэр жилийн наадмаар бас яг бүхий хөлд орох гэж яг анхаарлаа төвлөрүүлсэн байсан. Над руу ирэмдгийн. Би буцаад ирсэн тэгэл бүхийнхээ доор орсон. Ер нь тэглээ гэд муудсан юм байхгүй л дээ. Тийм байлгүй дээ. <laughs> Муу хөгшин маань ч бас сайхнараа байгаа шүү. Хүн амьтан сонсчих юу? <laughs> Залуу байхад нэг мөрөө шидэл гүйлгсэн аа. Тэгээ ингээд аазгаа хөдөлгөд байдаг хаваа хаваа дээрээ. Бурхан тэнгэр минь надад хөө хайрлаа. Яг төлөвлөсний дагуу хүн байхгүй шүү. 2 сар завснаас. Оо хөөхи. Намайг ав гэсэн шиг хамгийн баяр гаргаад явцсан. Аваад тэр хэрэг. Килохоор авч болдгоо багш нь яа яа чи. Яас хэцүү юм чи. Зөө яаж авалтай вэ? Гэж авдаг юм яа тийм чи. Хүн байхгүй ганцаар ингэж солио. Хүүшиж алтай юм шүү дээ. Хүү энэ унчиж оо хүн байхгүй аваар аваар шууд зөө зөө. Баригдуу! Баригдлаа. Тавихгүй да. Тавьчвал зүгээр байна да. За. Барьж байгаа үүрэг таад гуртай. Дуудсан юм уу? Дуудсан. За ёстой баларсан. Сууна. Цохихгүй. Аха. Аха. Зүгээр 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 зүгээр. 50 ч гэж байхгүй шиг байна. Та яагаад өдийд гэртээ байж байгаа юм бэ? Ажилдаа явах ёстой шүү дээ. Хүү ерөө аа? Өнөөдөр бүр чамтай таалагдаж албаар ажлаасаа чөлөө авсан юм байхгүй юу? Ямар муухай хүн бэ? Баригдсан баригдсан. За нөгөө ирээд болдгоо эрдэнэ сураад болдгоо сувд гэдэг чи одоо чи үсттэй аа? Ямар юмны сувд байхад юм чи. Өштгөн хөлийн даваан дээр гэж нэг барьдаг юм байж аа. Тавихгүй. Жоохон зөөлхөн бариа гар тасаллаа. Аа сайн барь шүү авдаг шүү. Явах. Барьсан шүү. Одоо явах юм аа. Хүүх. За баярлалаа. Үу ерөө. Чи ямар юмдаа баярлаад байгаа юм бэ чи? Үгүй сүүлийн үеийн хүүхдүүд айхтар болж аа явах. Яа хүрээд ирсэн үү? Бэлэг өгч байна. Аа? Настай хүнийг нам болтвол бэлэг бэлэг өгөөд аа. Явахгүй шүү. За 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 за. Нэг бэлэг өгчий дөө. Надаа юу? Ав ав. Аа. Гялалаа. Яа. Зөвнө. Явахгүй шүү. Ганцхан шүү. За. Хэзээ орж ирдэг үү? Яг тэгэл эзгөөч орж ирэл гараа явждаг юм аа. За хэдэн цагийн үед бид нар хэдэн цаг үед ажилд явдаг билээ? Өглөө 8 гэлээ. Аа тэгэхээр чи Чи та 8 та 8:15 гэж явдаг. Ер нь тэгээд тамдах уу тийм үү? Өө ер нь судлана. Өө ер нь энэ сүүлийн хүүхдүүд айхтраа. Судалж мудалж байгаад зөв. Зөв шүү дээ, зөв. Ер нь судлах хэрэгтэй шүү. Удам судрын судалж энэ чинь насан туршдаа тийм ээ? Тийм шүү дээ. Явахгүй шүү. За, ингэнэ. Алив. Агтны хариу жилд аягны хариу өдөртэй гэж аа. Хүний юм авчаа зүгээр суухгүй шүү. Ха тэгж л шүү. За. За сууй шүү, сууй шүү. За. Лв. Яагаад байгаа юм бэ? Өдрийн сайныг өнжин хүлээж, сарын сайныг саатан хүлээж, өнөөдрийн өдөр чамтай уулзах гэж бид гоо их мөрөөдөж яваа. Ямар ёслол төгөлдөр барьд юм бэ чи? Тэгээ өнөөдөр уулзаж одоо их сэтгэл санаа их сайхан байна. За би бөхөө олон долоо няцхан ааш байхгүй. Байхгүй, байхгүй. Таалагдсан бол таалагдсан хэлнэ, таалагдаагүй таалагдаагүй хэлчихнэ. Чи бол их таалагдж байна. За ингээд одоо хүний бэлэг авсан хүн ч одоо яаж зүгээр байх вэ? Буцаад бэлэг өгье. За ингээ манай гал голомтон ирж байгаа хүргэн хүмүүдээ одоо сайн сайхан бүгд сайхан амьдраарай гэж хүсэн ерөөе. За хүсье. За би чи маяглаад байж яа гэж. Хүргээ. Би юу чиний хувьд аа? <laughs> Одоо хадам авал уцтаа. Одоо хэрэгтэй. За алив. За одоо бол одоо янз бүрийн тийм маяг манайх бол хээшаагүй байлаа. Инээдээ өгч. Охины өрөөнд оруулаад тавьчих. Аа өгсөн юм аа цаашаа. Баяраа битгий хамаагүй очиж байгаа. За ороо ийш. Өрөөрөө танилцуул. Ийш ороод би нэг гарчаад ирдэг юм уу? Байж тавихгүй шүү. Үгүй яаж байгаа ил тавьчих наадах чинь. За хадгалж байгаарай. За. Ийш орно. Юмыг яаж мэдэхгүй займаа хийж байгаа чи юу болоод байна чи? Гэрлээ арай байхгүй юм биш байгаа. Аавын папа. Хэн бэ? Хүн байна. Ямар хүн? Монгол хүн. Өвгөө! Яана галсан? Манай танихгүй хүн явдаг юу вэ? За уулзана даа. Зүгээр. Аа, муусан ууцны хулгайч нар. А яах вэ та нар? Одон жил балкон дээрээс нэг бүхэл бахаалга болсон. Одоо бүр хулгайлж авлаа шүү гэж хэлэх гэж орж ирж байгаа юм байна л даа. <laughs> Намайг уучлаарай. За. Уулзана даа. Тэгэндээ. Аа, хичээвэр. За ингээд чи яа гэдэг чи настай хүмүүс тэгэл бүр санаа тавьж аа. Аа, чи одоо бүр давраад аа. Чи одоо махбарнаасаа чи хэл гэж орж ирж гинүү? Үгүй. Бидний хамгаалах хүн би болсон шүү аа. Хамгаалах хүнтэй сүргэн наашаа гараад ир. Үгүй миний хүрмээ. Чи яана гэнэ чи аа? Яаж чадгаа юм бэ чи? Өө энэ хар. Нодон жил балкон дээрээс бүхэл мах алга болсон. Одоо бүр арай хулгайлж авчаад ор. Авлаа шүү гэж хэлэх гэж орж ирж шүү дээ. Үгүй. Бидний хамгаалах хүн би болсон. Ха би Чи болсон байна мөдүү чи. Бос чи. Яасан хулгай тэр хулгайч чи яа? Э? Чи судалж орж ирэх гэж яа юм бэ чи? Э? Судлаагүй чи одоо судалсаны баригдаад байна. Баха би хулгайч биш ээ. Оо юу чи яахаар хулгайч биш ээ? Юу яа би цагдаа болоод ирээ. Тэр байж хамт байж наад чи. Ээжийн дуудчихлаа сая. Чи хараач хулгайч шүү дээ. Чи жижиг гарын хулгайч шүү дээ. Чи хараач ярь. Чи яаж байгаа чи? Э? Яа ууц хулгайлсан уу? Хөөе энэ бүр даврах нэ та нар яаж байгаа бэ чи? Би. За амрыг ирээ. Дуудлага өгсөн үү? Тэгсэн мэн ихөө. Хулгай гарсан гэсэн тий? Тэгсэн. Хулгайч наав. Тэр байна. Ашиг одор чи. Ай! Яаж хулгай нааш чи? Энэ манай хүргэн хулгайч нь энэ байна. Энэ байна. О энэ юм уу? Юу хулгай хийсэн? Нууц хулгайлсан байна. Аа тэрийгээ чи. Хэн? Аа! Юу ч мэдэхгүй нялх хулгайч биш чи. Хажууд нь мөнгө аягаад явж байгаа ууц авч тэнэг. Гарч. Догдоо. Аа юм бацаа. Үгүй Энэ бүтлгүй хог. Манай аав ээж л хулгайлдаг юм байх даа. Сонин юм даа. Хурдан аа дуй. Очоод ярих газараа ярьцаа юу? Яв. Уг нь Яваач чи дуу. Тэр ёсгүй. Дуу. За хэсэг дээр дуудахаар яваад очив за. За. Үгүй баха би Яваа чи яах гээд байгаа юм чи? Уга. Яа би ийм бүтлээ. Хөөе. Йоо яа одоо цагдаа магдаа ирсэн багт бидний хамаагүй зогсож байгаа чи. За за за. Хөр явж байгаа энэ цонхон битэн өрөөнд оруулчих юм хонхорхоо өрөө байхгүй юу энэ. Хүргэнгүй хөөжтэй гэж үнэн юм даа. За баярлалаа миний хүн. Ээ алин үнсээ. Хоол хийж байгаа та. За хийгээд. За за орч амар. Энэ цонхыг түгжээ мүгжээ тайлалтай юм чи одоо наачих юм аа чи одоо. Ээ үгүй минь нэр одоо л ойлголоо нэм уу үгнийг.. Эр хүний нөмөр нөөлөг ямар байдгийг чи мэдв үү? А мэдлээ. Ийм л байдаг юм даа. Аава, ирсэн үү? За ирсэн шүү. Бид нар чи хулгайч мулгайч бариад энэ чи ястаа сүр хүчийг үзүүлж байна. Аав жинхэнэ эр хүн гэдгээ мэдэрлээ. Мартсан мэхээ саналаа. Хөөе, аав бүр байгаараа хөөрсөн биз дээ. Таалагдсан уу? Хэлэх юм бишээ. Сайхан залуу. Үгүй гэм нэг жоохон нүдэн жоохон ингээ гүйгээд хийж тийш гэдэг. Зүгээр аа, тэр чинь аймар ичимхий байхгүй юу даа. Явандаа тасаад ирэхээр зүгээр болчихно. За. Иви иви. Тэнд байгаа миний охин. За уучлаарай. Нааш ороод ирчих. Яач? Энэ танад ирэх ёстой хүн шүү дээ. Хулгайч гэж байна. Үе Магнаа. Яасан бэ Магнаа? Яасан? Хаанаас ирж байгаа? Сэргийлэхээс. Би чамайг хаягаад зөндөө зааж өгөө үстэй. Дахиад тойрсон юм уу? Яасан? Энэ энэ хоёр намайг үхсэн. Ээж аав хоёр уу? Оо, танай ээж аав хоёр юм уу? Тий. Оо, ямар гундарахгүй худууд вэ? Гэр орондоо тайван байж болох уу цагдаа? За уучлаарай, энэ танад ирэх ёстой хүн гэнэ. Энэ одоо ирэх ёсгүй хүн шүү дээ. Манайд одоо хулгайч ирэхгүй шүү дээ, мэдэв үү? Аваад яв наадахаа. Хөөе, та хэн бэ? Чи харин хэн бэ? Би юу? Би найз охин нь. Хөө, хосоор хулгай хийгээ явж байдаг байгаа. Оо, за хоёрыг нь аваад яв. Алиа гараа. Хөөе, байз. Наад чинь миний охин. Би тэрийн охин. Энэ хоёр хэн бэ? Би чи хоёр нь. Өнөөдөр дөрвөлээ аваад ирсэн байж тээ. Амар сууцын амар хулгайчуд үгүй чинь. За. Яв! Гараад яв. За би ч тушаалаа гэжээ. Урдын ураа. Энэ одоо юу болоод байгаа вэ? А? Хүүе, та манай гэрт юу хийж байгаа хүн бэ? Хөргөн дүрдээ хэтэрхий итгэцэн хулгайч байна. За уучлаарай, явъя даа. Хаашаа? Очих газар очив. Энэ үдсэн царай хумс мөнгө сайхан мөн чи? Мөн байна. Тэгнэ тэр муухай. За уучлаарай ээж аав, эвгүй юм боллоо. Баяртай. За дахиж ирээрэй хурдан хулгайч. Хурдан хулгайч. Ерөөлөөр болог эцгүй чи ирнэ. Хулгайч юм уу хүргэн юм уу? Энэ одоо үеийн хулгайч нар арай дэндүү болсон юм аа. За тэр яг хөөе, ээж хоёр хараад ч одоо танилцаарай за юу? Бүр бодохоор л гомдоод байгаа юм. За яах вэ? Одоо ингээ мартчихаа. Аа ээж! Манай найз танилцъя гэнэ. Баяр багнаа. Аа. Энэ мах. Суу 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 суу. Суу. Нөгөө эхний өргөн дээр хэтэрхий сэтгэл хөдөлсөн болохоор хоёр дахь дээр нь хөдөлдөггүй. Юу Магнаа танилцаач ээж аав хоёр. За. За. Бодохоор гомдоод байгаа юм. Аа. Аав ээж түр гарч тайвшруулах юм. Нэг хүү гаргачихсан бол юу гэж бодож байгаа юм? Аа? Анхнаасаа нэг хүү гаргачихсан бол юу гэж юм бол? Яв. За Магнаа Одоо юу яаж? Миний хөө юу яалаа? Яваандаа болох байлгүй дээ, тийм ээ? Одоо жоохон тулгамдаад. Үгүй муухай юм байж ёсыг одож ядаж нэрээсээ мэдээд л та. Аа. Тэгээд нүд рүү харахаар гомдсон штэ. Би штэ чи. Таны юм бэ? Баяр гэнэ. За тайвшир. За одоо тайвшир за. За одоо суучих сандал дээр. За тайвшир. Одоо буусан за. За тайвшир. За тайвшир. За тайвширч. За. Чамайг яаж тайвшруулъя даа? Ингээд шууд команд явчихж байгаа юм байна гэж бодлоо шүү дээ. Юу гэж тэ ээж аав хоёрын насан дээр гараад тэгээд юу яаж байхгүй юу? Бүр Одоо гомдож. Одоо яаж тайвширдаг юм билээ? Чи жаашаа ирж. Би нэг ганцаархан нэг минут уйлаад сэтгэлээ болгоод тий. За за. Гайгүй онгойчих шиг боллоо. За. Йой ёй. Одоо гүнзгий амьсгаа авчи за юу? За. Йой ёй ёй ёй. Яа, за больё. Чамайг дагаад би хүртэл сандарчих юм а нээрээ. Юу яа? Та огтон эдэнээс идээч. Өө юу олон байцаа хүмүүс вэ? Үгүй энэ чинь жимс байхгүй юу? Үгүй мах л иднэ. Аа. Яа яа. Яа яа яа. За хоёулаа юу хийдэг юм бэлээ дээ ингээд суугаад байхаар. Юу вэ? Хоёулаа миний оронд орж кино үзье. Ямар кино? Яг бэ гоё үерхэл, хайр, дурлалын тухай кино үзье. Оо, балаараад юу яриад байгаа юм бэ? За ми байт юм бэ? Гоё штэ. Үгүй тэгвэл яг вэ хоёулаа миний өрөөг сонирхох уу? Аа, намайг сонирхохгүй. Аа, чи ямар мангар юм ярьд юм бэ? Би юу гэж тийм бодож идэв. Зүгээр л чамайг уйдахгүй хөгжилтэй зугаатай байх гэж тэгж хэлсэн баг. Аа, тийм л байх даа чи. Гээхи. Би чамаас нэг юм асуух уу? Асуу, асуу. Чи яг одоо юу бодож байна? Би юу? Би бол яг чиний тухай, чиний юу бодож байгааг л бодож байна. Э, ямар заваа юм боддог юм бэ? За, чи миний өрөөнд орж ирэл ороо, орж ирээрээ би хүлээж байна. Ямар юм бэ? Оо, зөө зөө. За, ойлгомжтой. Бурхан минь надад хүү хайр. Гэрнэ! Гэрнэ!.